Та бүхэндээ өглөө өдөр орой аль цагт үзэж байгаагаас хамаарат минь хүргэж байна. За тэгээ би бодож байсан зүйлсээ бодит болгоод иймэрхүү хиймэл оюун ухаан ашиглаж болох тийм YouTube сувг нэг сонирхолтой чигээ олоогүй эхлэх зориггүй байгаа хүмүүст урам зориг өгөх үүднээс өөрийнхөө хувийн блог бичлэгний хажуугаар хийнэ гэж боддог байсан. Тэгээ хоёр бичлэгний ард амжилттай гарчээ. Тэгээд миний бичлэгийг байнга үзвэл хүнд хэрэгтэй YouTube хийхэд болон бяцхан reel контент хийхэд тус болох бяцхан типүүд би зөндөө оруулах болно. Тэгээ өнөөдрийн бичлэг маань YouTube хийдэг хүмүүс мэдэх бах. Миний хувьд копирайтын асуудлаас болоод бусдын дууг оруулах аюу хэцүү байдаг. Копирайтгүй дуу олж оруулах төвхтэй бас мэдэхгүй аль нь копирайттай аль нь копирайтгүй гэдгийг мэдэхгүй учраас тэгээд одоо энэ AI хөгжиж буй үед өөрсдөө дуугаа зохиогоод өөрийн брэнд дуутай болоод тэрийгэ блог болон контенттой байнга ашиглаад байх нэ. Тэгээ бас цаашлаад дууны суугч нээж болох юм. За тэгээ бичлэгээ дуустал нь үзээрэй. Сабаа дарахаа битгий мартаарай. Эхлээд дарвал амар байдаг шүү. A few moments later. Одоо тэгээд ChatGPT рүүгээ орсон байгаа байдал нь тэгээд ChatGPT болон Suno аппликейшн хэрэгтэй. Suno AI хэрэгтэй. За тэгээд ChatGPT-рээ мэдээж дуу зохиоход дууны үг чухал байдаг. Тэгээд дууны үгээ эхлээ гаргуулж авъя. Надад Suno дээр дууны үг гаргаад өгөөч. Дууны үгээ тэгээд одоо өөрийнхөө дуртай мэддэг шүлэг байдаг болвол тэрийг ингээд оруулж болно. Би одоо ингээд жишээн дээр тайлбарлаад зааж байгаа болохоор зүгээр шууд өөрийнхөөрөө за одоо тэгээ сансарт эсэж би мэд хөнгөн мэдрэмж бүхий утгатай ийм дууны гаргаад өгөө гэж хэлье. Тэгээд 3 минутанд багтаагаад за ингээд шөнийн тэнгэр дуугийнхан инээмсэглээд шилэн цонхоор одод над руу дохин. За тэгээд дууны үг нь таалагдахгүй болвол одоо ингээд тусгаад юу яагаад өгөөрэй. Эсвэл бэлэн шүлэг байх юм бол тэрийг оруулж болно. Эсвэл өөртөө зохиосон ч болно. Тэгээд би нөгөө жишээн дээр тайлбарлаж байгаа учраас энийг ингээд дууны үгээ юу яахгүйгээр за одоо энийг надад англи хэл дээр хургуулээд өг. Монгол хэл дээрээ ч дуу зохиож болно. Тэгээ ямар ч хэл дээр боломжтой. Тэгээд би англи хэл дээр явчих. Би ингээд өөрөө англи хэл дээр ийм төрлийн дуунууд айгүй их хийсэн. Тэгээд шинээр тийм дууны сувгтай болсон байгаа. Даагч нь багч гисэн. Тэгэл өдөртөө сүүлийн бараг 14 хоног бараг хийж амжааг баг. Гол бичлэгээ хийсээр агаад завгүй байсаар агаад. За тэгээд Suno мөн ингэж харагдан. Тэгээд create төвшлүүр дээр дараад за би энэ нөгөө өмнө хийсэн байна. Энийг арилгачээ. За тэгээд энийг бас арилгачээ. Энэ simple custom гэсэн хоёр хэсэг байгаа. Тэрний custom хэсэг дээр нь дараад дууных нь үг нь дууны үг, доотлол нь style, жанр төрлөө бичнэ гэсэн үг. Тэгжиж нөгөө ямар стилтэй, ямар хэмнэлийн дуу гаргахыг одоо Suno гаргаж өгнө гэсэн үг. За тэгээд ингээд за тэгээд нэг юм сануулхад юу яах хэрэгтэй?
Би юу тануулаа хийчихсэн бэ? Буруу юм уулцсан бах юм. Нэг арилгаад за дахиад оруулъя. За одоо гарч ирж байна. Тэгээд энэ outro эдрийг арилгах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэр чигээр нь дуулаад яваад үт юм билээ. Би нэг 2 охиндоо монгол дээр дуу гаргуулад дуу хийсэн чинь дахиад тэгээд дунд нь орж ирээд байсан. Тэгээд ядаж байхад нөгөө дуу надад аягүй таалагдаад дууных 80 маяг. Тэгээ яах ч аргагүй. Тэгээд тэрнтэй дууг нь үлдээгээд татчих авсан шүү дээ. Эдрийн заавал арилгах хэрэгтэй. Би тэгээд та хэдэд ойлгуулахын тулд ингээд нэг нэгээр нь салгаж ингэж жоохон хийж байгаа шүү. Тэрийг ойлгоорой. Тэгээд шууд ChatGPT дээр дууны үг сунаа дээр тохирох дууны үг болон промпт бичээд өгөх юм бол зүгээр хамтд нь шууд гаргаад өгнө. Жоохон ойлгомжтой тайлбарлаж хийхин тулд ингээд дууны үгээ эхлээд дараа нь тэгээ промпт авчулж авах гэж байгаа. За одоо промптоо гаргуулж авъя. Одоо надад уянгалаг эмэгтэй хоолой байнгын хэмнэлттэй дууны промпт сунаа дээр гаргаад төг жоохон сонсдог жанраа жоохон тодорхойлж өгье. Deep bass байнгын хэмнэлттэй байлгахын тулд төрлийн дуу хүч. За ингээд надаа стайл жанрыг ингээд гаргаж өгч байна. За ингээд grid төвч дараад ингээд жоохон хөөрхөн хүлээнэ. Би тэгээд өдөрт ер нь 1-2 дуу бол ер нь гаргуулад авчдаг. Нөгөө Солонгост байгаа болохоор локейшнээрээ үнгүү ингээ ашиглаад байгаа юм шиг байгаа юм. Тэгээд Монголд яаж байгааг сайн мэдэхгүй байна. Монголд болох боломжтой байхаа тэгээд гэж бодож байна. Тэгээд цаашдаа ер нь иймэрхүү дууны суугныг ч юм уу иймэрхүү дуу ингээ байнгын хийдэг бол явах юм бол энэ худалдаж авах шаардлагатай. Тэгээд найз нөхөдтэй юм уу ээж аавдаа ингээд төрсөн өдрийн ч юм уу ингээ бэлэг болгоод дуу ингээ зохиогоод бас бэлгэлж болох нэ. Тэгээд миний өмнө оруулсан анимашн бичлэгийг үзсэн бол яг тэрэн шиг хүссэн зургаараа ч юм уу дууга гаргаж авсан дуугаа ингээ клипчүүлээд ингээ хийж болно гэсэн үг ээ. Тэгээд за одоо тэгээ миний микрофон
микрофоноос салгаж иж дуугаа сонсох боломжтой учраас би тэгээд дуугаа тусад нь сүлд нь ингээд нэмэлтээр оруулчих. Тэгээд заасан иймэрхүү маягаар дуу хийдэг байх нэ. Тэгээд бэлэн босон дуугаа татаж авъя гэвэл одоо энэ 3 зураасан дээрээ дараад MP3 аудио гэсэн энэ хэсэг дээр тэгээд dotly anyway энэ дээр нь дарах юм бол дуу чинь одоо нөгөө татагдана гэсэн үг. Файлаараа энд ингээ байж байна. За тэгээ энийг татаж аваад хүснээр ашиглаж болох нэ. Тэгээд би сонирхуулаад өөрийнхөө дууны суугаа харуулъя. За миний дууны сууг энэ байна. Хоёр сараас эхлээд хийсэн дуунууд маань ингээд байж байна. Тэгээд сонирхоод ороод ингээд сонсоод үзээрэй миний дуунуудыг. Иймэрхүү юм хийсэн. Дараагийн бичлэгээр би бараг видео хэрхэн эдитлдэг талаар оруулж магадгүй. Тэгээд өөрөө харж агаад юу хийхээ бодож байгаа шийдэх бах. Бас нөгөө урмын үг бичиж комментээр аягүй их орж ирж байгаа хүмүүстэй хувь чатаар бас орж ирж байгаа дүүнартаа бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээ намайг байнга дэмжээрэй. Тэгээ хамтдаа хөгжийе. Хамтдаа суралцъя. За тэгээд баярлалаа. За энэ дуу маань явах нь уу? Дараад үзье. Та нарт сонсогдож байна уу юу? Сайн мэдэхгүй байна. За тэгээд надад дуу сонсогдохгүй байна. Микрофоноос салгаж иж дуу нь гарах учраас. За тэгээд баярлалаа. Баяртай.